За, аймгийн Хурцсарсан Баттавшин аймгийн начин Улаан малж явсан байна. Улаан азгаан ч бас л хийцтэй урттай барилдаг өгтөө. Хөлд орон хөлд хүрсэн байхад хаяг харахтай их нэг сайтай. Зарим үед ус өмс. Үзэгчид ээ. Монгол Улсын начин. Өвөр аймгийн нарийн дээд сувын Харьяа дөхөө. Аймгийн Хурцсарсан таваг аймгийн зан ган 163 доод орлоо. Аймгийн Арслан Хашбатын барилдаан тодорхой урьсан төрөөгүй үргэлжлсээр явна. За, аймгийн Хурцсарсан Баттавшингийн за зүүн хөлд нь ороо тэндээсээ тэрлээд бэхэн гүйцээлээ. Сэлэнгэ аймгийн Харьяа дөхөө аймгийн начин Улаан алзган аймгийн Хурц Арслан Баттавшингээр хоёр даваа тугаанд орлоо. За, алсын зүүнний урьсан дээрээс урдуур нь хөл тавьж хөмрөөд бэхэн гүйцээж байна. Говь Сүмбэр аймгийн Харьяа дөх аймгийн Хурц Арслан Пүрэвсүрэн аймгийн зам Бадарлаар гурав давлаа. Аймгийн Хурц Арслан Өрнөх хоёрын Сүхбатын барилдаанд Сэнжигний урьсан дүрсэн хоёр үхийн барилдаан тодорхой тогтуухан үргэлжилсээр байна. За, аймгийн Арслан Бямбадоржийн барилдаанд тодорхой урьсан төрөөгүй Бямбадорж Арслан хөөгөөл харагдана. Аймгийн Арслан Шарвдоржийн отгон төгсийн барилдаан тодорхой урьсан төрөөгүй отгон төгс Арслан элэг өсний урьсан дээр сатгаж авах гадалгүй гэдэг харагдана. Аймгийн Арслан Хашуутын барилдаан тодорхой урьсан төрөөгүй үргэлжилсээр л байна. Хоёр үхийн барилдаан тогтуухан үргэлжилсээр байгаа. Аймгийн Арслан отгон төгс хүчил үхийн барилдааны 3 даваанд аймгийн арцах Жамбал доржиг амлаж явсан тодорхой урьсан төрөөгүй отгон төгс Арслан хөөгөөл харагдана. Аймгийн Арслан Хашуутын барилдааны дэлбэрэн төв хэсэгт тодорхой урьсан төрөөгүй аймгийн начин инх төвшин амлаж явсан тогтуухан үргэлжилсээр явна. Аймгийн Арслан Чойжилсүрэнгийн мөнгө тогтохын барилдаан толгоогоор тулсан байдалтай тогтуухан үргэлжилсээр явна. Завхан аймгийн их уус сумын харьяа тодон түмний азрах хэмээн алдарсан Монгол улсын өсгөдөр начин Сэнгэн давгаа начин 1964 оны улсын баяр наадам ардын ёсны их хоёр цэнгэл наадмаар Монгол улсын дархан аварга Бадамдоргийн төвдөн доржоор тав давж Монгол улсын начин зулан дүрсэн 1967 оны улсын баяр наадмаар Монгол улсын арслан Лувсан чимжийн сосор ормоор тав давж Монгол улсын начин золоон баталж байсан бохоо. За, Сэнжигний эрдэн дээр сонгодоод хашилган дуллаа. Хурц арслан амар санаа гэдэг хөөгөөд хашилган тулсан аймгийн начин даваа дорж Өвөрхангай аймгийн Харьяа дөх аймгийн начин даваа дорж амар санаа Сэнжигний эрдэн дээр сонгодоод хашилган туллаа.. За аймгийн Хурл Арслан Өрнөх хоёрын Сүхбаатын барилдаан баруун талаараа толгой шуудагны давхар орчин төрлөө. За Отгон төгс Арслангийн барилдаан тодорхой орчин төрөөгүй. Отгон төгс Арслан хөөсөн хэв арил одоо барилдаан үргэлжлүүлсээр байгаа. За сэнжигний орчин дээр сонгодлоо дутуудлаа. За одоо өөрөө бараг хэтэрхий дайрж яваад одоо барьцан буутай дайраад барьцаа алдаад орон орчлоо доо. Аймгийн начин Цогтбаатар аймгийн Хурл Арслан Өрнөх хоёрын сүхтийг одоо баруун талд нь сугадаа бариад авсан хоёр үхийн барилдааны барьцаа дарлаа. Хэнтий аймгийн Бадчирээ сумын харьяа тан Хэнтий үхийн дэвжээний бүх аймгийн Арслан Бадрах аймгийн нэмэх начин Батагийн даваа доржоор нэг даваа тугаанд ойрлоо. За Урс Арслан Сүхбатын одоо баруун гараа давуулаад зодогных нь арай өргөн дээрээс садгаа бариад авсан Сампилийн Цогтбаатар баруун талд нь одоо тосоо сугадаа бариад авсан хоёр үхийн барилдаан дөрвөн толгой үргэлжлүүлсээр явна. Аймгийн Арслан Булган Эрдэнийн Түмэн Тэмбэрлэгийн барилдаан барьцул асалдаад явна. За аймгийн Арслан Балдир Эрдэнийн тайвангийн барилдаан элэг өсний өрсөн төрсөн сая нэг онгондон суугаад дутуудлаа. Аймгийн Арслан Очир хүүгээ амлаж авсан хөгжид үхийн барилдааны 3-ын даанд Очир хүү одоо өнөө жилийн улсын баяр наадмаар Сэлэнгэ аймгийнхаа баяр наадам түрүүлж одоо аймгийн Арслан золон төрсөн аймгийн Арслан Түмэн Тэмбэрлийн барилдаан одоо буулган дээрээс натгаж аваад л барагдана. За гарын гадуур нуургасан барьцан дээр сая баруун зүүн талдаа утгаа дутуудлаа. Хутгалаа. Өмнө аймгийн Харьяа дэх аймгийн Хурл Арслан Ади Ахуу аймгийн Арслан Чойжин сүрэнгийн мөнгө тогтохоор гурав давлаа. Барилдааны төгсгөл сая зүүн талдаа утгаж байгаа байна. Аймгийн Арслан Бямбадоржийн барилдаан тодорхой барьцан дээрээ барилдаан үргэлжлүүлсээр яваа. За дан шуудагны барьцан дүрсэн мордлоо зүүн талдаа мордоо дутуудлаа. Дагуул амарлаа. За сугадаа бариад авсан. Аймгийн Арслан Эдрийн мандахын барилдаанд одоо энэ талбайн захад бужигнасан барилдаан болж байна да. Барилдааны хэлбэрийн зүүн өмнөд баруун өмнөд хэсэгт хоёр үхийн барилдаан үргэлжлүүлсээр байгаа. Аймгийн Арслан Балдир жимсэнд аймгийн барилдаан Санжигэлэг өсний харьцан дүрсэндээ Монгол төрийн баяр наадамд одоо хоёр удаа дөрөв давсан. Энэ цагийн одоо сайн арслан да. Аваа Өвөрхангай аймгийн Богд сумын харьяа төхөө аймгийн Арслан Инх чулуун нэг даваа түгээн ойрлоо. За аймгийн Арслан сумын хотын барилдаан зүүн талдаа нэг хагалж авираа дутуудлаа. Аймгийн Хурцарслан өрнөх хоёрын Сүхбат хүчит үхийн барилдааны 3-ын даваанд аймгийн начин сампилийн Согтбаатарыг амлаж явсан. Аймгийн Хурцарслан төгөлдөр аймгийн начин Тамир бэргэнээр 3 даваа тогоонд ойрлоо. За Сумын хотын барилдаан сугадаа бариад дуулаа. За Сумын хот сая баруун талдаа сугадаа бариад усан санжигны барьцанд өрлөө. За цэргийн арслан Жамбал доржийн барилдаан тодорхой барьцан төрөөгүй явна. За сугадсан барьцан дээрээс баруун талдаа мөшөглөө. За барилдааны талбарын баруун зах тал одоо энэ хоёрын барилдаан үргэлжлээд байсан. Аймгийн арслан Нэм очор, аймгийн арслан Эдрийн манд хоёрын барилдаан. За аймгийн Хурц арслан Амар санаагийн барилдаан тодорхой өртөн дөрөвөө үргэлжлүүлсээр явна. Амар санаа хүчит үхийн барилдааны 3-ын даванд Өвөрхангай аймгийн Харьяа Түх аймгийн начин Даваа доржийг амлаж авсан. За дайрж мордоод мэхэн гүйцээлээ. Завхан аймгийн Тосон цэнгэл сумын Харьяат Завхан бүхийн дэвжээний бүх аймгийн Хурц арслан Мөнхцэнгэлийн Амар санаа Өвөрхангай аймгийн Харьяа Түх аймгийн начин Даваа доржоор 3 давлаа. За аймгийн харцах бүрэг доржийн барилдаан тодорхой барьсан дөрөөгүй. А богдогон дээрээс нь атгаад авсан байдалтай барилдаа үргэлжлүүлсээр яваа. За сугадад тахимдаад мэхэн гүйцээлээ. Баянхонгор аймгийн Хүрээ Марал сумын Харьяа дөхөө цэргийн арслан Жамбал дорж. За Завхан аймгийн Их уул сумын Харьяат Монгол улсын өсгөдөр начин Цэнгэл Лавга начингийн одоо эд залуудаа одоо дэвж явж байгаа барилж байгаа барилдааны бичлэгийг ТV телевизийн одоо 20 дугаар зууны начингууд нэвтрүүлгийн одоо хэсгээс та бүхэнд харууллаа. Аймгийн арслан Тогтохоминдын сайхан жаргалын барилдаан барьцаалцалдаад хоёр үхийн барилдаан тодорхой барьцан дөрөөгүй тулгуухан үргэлжилсээр явна. Идэр дөржтэй л одоо хүчит үхийн барилдааны 3-ын даваанд хүч үзэж байна. За уршин хөнтрөөд мэхэн гүйцээлээ. Төв аймгийн Алтанбулаг сумын харьяа Дүнжин бүхэн дэвжээний явах. Аймгийн Арслан Эрхэм жаргал нэг давж байна. А Завхан аймгийн харьяа Төв аймгийн Арцга анх 2-аар 1 3 даваа тогоонд ойрлоо. За аймгийн Арслан сумын аваатай хүчил үхийн барилдааны 3-ын даваанд Өвөрхангай аймгийн Харьяа дахь аймгийн зам Батсайханыг амлаж явсан хоёр үхийн барилдаан тодорхой өрсөн дээрээгүй л явна. Аймгийн Арслан нэм очор аймгийн Арслан эдрийн мандах хоёрын барилдаан одоо барьсан дөрөх гээд байгаа юм болоо да. За Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Харьяат их Монголын өчтөн мөхийн дэвжээний өхөө аймгийн зам Бямбаотгон 3 давжээ. За барилдааны явцад алсын сувийн барьсан дурсан уршин өнтрөө дэмхэн гүйцээлээ. За Төв аймгийн Бүрэн сум ирээдүйх аймгийн начин Ламсүрэнгийн Энхтүвшин аймгийн Арслан Хашбатар 3 давлаа. За харин түрүүчийн барилдаануудад ч сайн барилдаад байгаа аймгийн начин Энхтүвшин. За аймгийн Арслан Төмөрцөөж аймгийн Арслан Батсүхийг амлаж явсан хоёр үхийн барилдаанд аль байгуулж явна. За аймгийн Арслан Мандахын барилдаан байна. За Төв аймгийн Баянжаргал сум арай дүнжин гар бүхийн дэвжээнийх аймгийн ярцгаж Ямсран дорж 3 давсан байна. За аймгийн зам Даваасүрэнгийн барилдаан баруун талаараа дөрвөн толгой барилцаа давлаа. Өвөрхангай аймгийн Бүрдсэн мэрэг аймгийн зам Даваасүрэнгийн өлөөс Өвөрхангай аймгийн Баяр наадамд хоёр удаа зүүрлсэн аймгийн Арслан Төмөрцөөж аймгийн Арслан Батсүх хоёрын барилдаан энэ баруун талаараа толгой дэлэг бүсний барьсан дүржтэй. Мөст цэвэрлэг болог компани бүх аймгийн Арслан Төмөрцөөж. За Булган аймгийн 3 болгосон Мариат өнгөрөгч 2021 онд Булган аймгийн Баяр наадам төрүүлсэн аймгийн Арслан Баттогтохын Очир хүүгийн барилдаан зүүн талаараа толгой барилцаа давсан. За сугадаад урагшаа хөнтөрсөн сүүлэх гээд байгаа болтой хөмөрлөө. За хөмөрөө тохиолдуулчих байна. Булган аймгийн Орхон сум Мариат аймгийн Арслан Сумъяабат аймгийн зам Батсайханаар 3 давлаа. За Ховд аймгийн Дарвисан Мариат Сүлдэмийн дэвэр спортын орооны бүх аймгийн Арслан Балдиржамцын 50 аймгийн Арслан Очир хүүгээр 3 давлаа. За аймгийн Арслан Гантамар бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн Арслан Батцоргийг амлаж явсан хоёр бүх баруун талаар онцлогоо шуудагдсан барьсан дүрж барилдах гэж байна. Баянхонгор аймгийн Арслан Батсангэл бүхийн барилдааны 3-ын даваанд Дархан-Уул аймгийн Харьяат аймгийн Арслан мөнгө дурсгалын Төр Батыг амласан. За аймгийн Арслан Түмэн Дэмбэрэл аймгийн зам Даваасүрэн бүхийн барилдааны 3-ын даваанд амласан хоёр бүхийн барилдаан сая шуудагны барьсан дүрч гарагдсан. За Батцориг барьсан шуудаг барьсан тойруулах татлаа. Давхар шуудаг барьсан дүрсэнд аймгийн Арслан Гантөмөртэй өшөөсөн барилдаж байгаа. Тэр саатад хөмөрлөө давлаа. Булган аймгийн Сайхансум арид бүхийн сан барилдааны дэлхийн аварга аймгийн ярцаг Пүрэвдорж давлаа. Пүрэвдорж Сэлэнгэ аймгийн Мандал сумын бүх аймгийн ярцаг Наранбаяраар давж байна. За зүүн талдаа шахадтаа баруун талдаа залгуулгаад мордсон давлаа. Дорногов аймгийн Хөвсгөл сумын бүх аймгийн Арслан Батцориг аймгийн Арслан Гантөмөрөөр 3 давлаа. Аймгийн Арслан Түмэндэмбэрэл аймгийн зам Даваасүрэн хоёрын бэр за зүүн талдаа мушгисан да. Өвөрхангай аймгийн Бүрдэлсэн мөрөд их Монголын хүчний бүхийн дэвжээ Япон компани бүх аймгийн зам Даваасүрэн аймгийн Арслан Түмэндэмбэрлээр 3 давлаа. За Дунгуйлда тачууд Сайханжаргал Арслангийн барилдаан байна. Говь-Алтай аймгийн дэлгэрсэн мөрөө Сүлдэмийн дэвэр спорт хорооны бүх аймгийн Арслан Сайханжаргал аймгийн ярцаг Идэр доржоор 3 давлаа. Шаламгай барилдаантай хэнийг ч унагаж мэдэх бас л тийм зоримог барилдаантай бөхтөө аймгийн Арслан Сайханжаргал. За удаашруулсан байдлаас одоо харуулах байх. Сая элэг үсний барьсаас дунгуйлд чонууд гэж харагдсан да. Аймгийн Арслан Төмөрцөөж аймгийн Арслан Батсүх хоёрын барилдаан элэг ус энжигний барьсан дүрлээ. За Сайханжаргал болсон. За тийм байна. Дунгуйлдаа татсан байна. Элэг Сэнжигний версээс их гоё тунхуйлж өвөрмөц хэлбэрээр татдаг. Аймгийн харьцаг Идэр дөржийг Элэг Сэнжигний версээс тунхуйлдаад авсан байна. Сайханжаргал Арслан. Аймгийн арсан Баасан бүх барилдааны 3-ын даван сумын зам буян дэлгэрийг малж авсан. Хоёр өхийн барилдаа Элэг усны барьсан дүрчээ. Өмнөг аймгийн ноён сум харьяат говийн өвчтөн тэвчээний сумын зам буян дэлгэр 11-р сард Монгол өхийн өргөөнд болсон сумын золтонгуудын барилдаанд тус түрүүлсэн. 10 дугаар сард түрүүлж 11 дугаар сард үзүүрлсэн сайн барилдаж байгаа сумын зам. За аймгийн арсан Чимбат энэ даваанд аймгийн арсан Алтан гэрэлтэй өжүүлсэн барилдаж байна. Баян аймгийн Баян гэсэн харьяат аймгийн арсан Алтан гэрэл бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер. Булган аймгийн Могод сум харьяат өх аймгийн Гурц арсан Сүхбат аймгийн Нэшин Цогтбаатараар давж байна. За Баянхонгор аймгийн арсан Батсангэл Дархан уул аймгийн Арид аймгийн арсан Төрбат хоёрын барилдаан талбай бол Чивэн цэнхэр зодог цэнхэр шуудагтай барилдаж байгаа. Өнгөрөгч 2021 онд Дархан уул аймгийн Баяр наадамд түрүүлсэн аймгийн арсан мөнх дурсгалын Төрбат. За Гурц арсан Сүхбат Цогтбаатар хоёрын барилдаан болоогүй байсан бол дахиж барилдаж байгаа бололтой хоёулаа эргээ шуудагныхаа барьсан дүрч барилдах гэж байна. За аймгийн начин Төрбаяр аймгийн начин Энхсаруул хоёрын барилдаан. Гурвын давааны төгсгөл дээр тунсан хоёр бүхийн барилдаан. Аймгийн начин Дашин Төрбаяр, аймгийн начин Лавсарангийн Энхсаруул нар гурвын даваанд хэн ч амлалгүй тунсан хоёр аймгийн начин тунсан байна. За аймгийн арсан Нямачир, аймгийн арсан Мандах хоёрын барилдаан үргэлжилж байна барьц садарлаа. Төмөр сууж баруун талаар онцлог шүүдэгний барьсан дүрлээ. За Баянхонгор аймгийн арслан Алтан гэрэл, аймгийн арсан Чимбат хоёрын барилдаан зүүн талаар онцлогчтой Ган шуудагны барьсан дүрсэн. За Машка төрлөө Нямачир арслан. За ахаад мушигсан давлаа. Гарын нургалж мухар тонгороо маягаар давлаа. Архангай аймгийн Цэнхэр сум харьяат өх аймгийн арсан Доржи Нямачир, аймгийн арсан Мандахаар гурав давлаа. За Нямачир ер нь өнгөрсөн намар өвлийн барилдаанууд ер нь алгасалгүй одоо барилдаж байна. За Баянхонгор аймгийн Баянлэгсэн харьяат өхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арсан Алтан гэрэл, Архангай аймгийн арсан Чимбатаар гурав давлаа. За Батсангэл арслан аймгийн арсан Төрбат Сугдаа тахимдаа дайрлаа. Сугдаа тахимдаа дайрангуут нь дагуулад нэг мушгаа дутуудлаа. Аймгийн арсан Батсангэл. За Алтан гэрэл арсан шуудагны барьсан тойруулж шахаад мушгаад авсан байна. Баруун талдаа тойруулж шахаад тэгээд мушгисан. Аймгийн арсан Төмөрцөөж, аймгийн арсан Батсөх хоёрын барилдаа элэг усны барилдаа барилдаа өргөжсөөр явна. За Баасан жаварсан сумын зам буян дэлгэр хоёрын барилдаа бас нэлээд удааширч байна. За энэ бяртай бас хүч бяртаг ширсэн энэ арслантай бас сумын зам залтай хүн бас ингэж барилдана гэдэг бол сайн байгаагийн шинж. За Монгол улсын өсгөл орны Сэнгэн Лагвагийн нэрэмжит барилдаан бол сайхан болж байна. Завхан нутгийн одоо улс аймгийн алдар султай багшууд өрсөлдсөн ирсэн. Сая Давийн дэвжээний хамт олон, Завхан дэвжээний хамт олон бас хүндэтгэл үзүүлсэн Ахмад начиндаа. 1964 онд буюу одоогоос 58 жилийн тэртээ бараг нэгэн 60-ны өмнө гэж хэлчихэд нэг хэлэхгүй байх. Монгол улсын начин золон дүрч байсан. Тулган аймгийн Өрөг хангайсан Мариат Монгол улсын гавьяат тамирчин улсын начин Дандрын гомсрон, Манлай начин Дандрын гомсрон, Увс аймгийн зүүн говьсон Мариат Монгол улсын начин Дүгрийн Солоо нар бол одоо яг нэг өдөр начин зол хүртэцгээж байсан. Одоогоос 58 жилийн тэртээ. За нөхөлтлөө баасан жаварсан өгтөнд 91 тэнцвэрлэхгүй байна. Сумын зам Баян дэлгэр. За энэ их бяртай хүч бяртаг ширсэн арслантай бас ингэж тулж барьтана гэдэг бол бас Баян дэлгэрийн хувьд бол сайн л байгаагийн шинж. Өмнө аймгийн Ноёнсум хариат говийн хүч төмөхийн тэвчээний сумын зам Баян дэлгэр. За Батцүх арслан аймгийн арслан Төмөрцөөж хоёрын барилдаан дэлгэцний баруун гар талд байрлалтай зүүн талаар онцолгоо шуудангийн барьсан дүрлээ. Төмөрцөөж нэг жоохон чацархаж барилдмаар л юм. Төв аймгийн Баянсум хариат өнжин гарав тэвчээний бүх аймгийн арслан Доржцэрэнгийн Батцүхтэй хүжүүлсэн барилдаж байна. За хоёр бүхийн барилдаан бол дан шуудагны барьцтай байгаа аймгийн арслан Баасанжав сумын зам Баян дэлгэр хоёрын барилдаан. За толгой зөрүүлсэндээ одоо татаад мордлоо давлаа. Ховд аймгийн Мөстсөн хариат Мөст цэвэрлэг болог компани бүх аймгийн арслан Цэвэн пүрэвийн Төмөрцөөж аймгийн арслан Батцүхээр 3 давлаа. За Баянхонгорын Батцэнгэл арслан Дархан аймгийн арслан Төрбат хоёрын барилдаан элэг үсний барьцтай барилдаа үргэлжлүүлсээр явна. Тунсан хоёр бүхийн барилдаан дэлгэцний зүүн гар талд байрлалтай барилдаан үргэлжилж байна. Аймгийн начин Дашийн Төрбаяр, аймгийн начин Давгсарангийн Энхсарвал хоёр. За маргааш Монгол бүхийн өргөөнд Монгол улсын харцах толтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх улс аймгийн алдар салтай өчтүүхийн барилдаан болно. За цолны хүндэтгэлийн барилдаан гэдэг бол бас их сайхан барилдаан байдаг. Үе үеийн улсын харцах цолтонгууд одоо нэгэн дор уулздаг, учирдаг, мэнд тусаа мэдцгээдэг ийм сайхан барилдаан болдог. За Баян дэлгэр нэг шигшид татчих гээд л байгаа бололтой Баасан жибал өвдгөөрөн тулж хамгаалаад байна. За татаад мордлоо, тойрч эргээ татаад мордчихож байна. За Төрбаярын хувьд бол одоо ингэж арилж чадсныхаа давуу талыг ашиглаад барилдах юм бол ч одоо бас цол амжилт бас ерөн дэргэдэн л байгаа бүх шүү те. Их л ойрхон байна. Хилчин спортын хорооны бөх аймгийн начин Дашийн Төрбаяр, аймгийн начин Энхсарвалаар давлаа. Бүрэн Баатар начингийн удирдлагын дор бэлтгэл сургуультаа хийж барилдаж байгаа бөх аймгийн начин Төрбаяр аралж чад сайхантай ийм бөх. За Баян дэлгэрийн хувьд их л зөв барьцыг бай сонгож барилдаад байна. Энтэйс нэг баруун талдаа хутгаа дайрах юм бол бас чацтай хүн эвгүй. За иймэрхүү барьцнаас бол зайлж бас баруун талдаа ташаалдаж мушгих мэхийг бас нэлээн даамгай хийдэг сумын зам Баян дэлгэр. Монгол бүхийн өргөөнд 670 гаруй сумын золтны барилдаан түрүүлсэн. За мөн хэл бярдаж байна. Элэг бүсний барьцнаас бярдаж өвдгөн дээр шигшид татах гээд дуудлаа. Төрбат арслан. За Батцэнгэл арслан бол бас барилдаа суртсан арсландаа бас Баянхонгор аймгийнхаа баяр наадам төрүүлсэн, өцүүрэлсэн бяртай суурьтай бас ийм бөхөө. За Батцэнгэл арслангаас ингэж гот хутгаа гарын гадуур нуургалаа бариад авсан байсан барьцаа дарлаа. За Баян дэлгэр арслан бол баруун гар талаараа сумын зам Баян дэлгэр баруун гар талаараа давуулаад зодогных нь ар хормой дээрээс татгаа бариад авсан барьцтай байгаа. Энэ барьц бол бас тун бас ашигтай аштайхан барьц юм. Баасанжавыг явах урагшаан зүтгэж барилдахад нэлээн хориглосон ийм барьц баруун гар талаараа давуулаад бүр зодогных нь ар хормой дээрээс татгаа бариад авлаа. За Баасанжав арслан сумын зам Баян дэлгэр хоёрын барилдаан баруун талаараа зөрүүлэн золгосон байдалтай барилдаа үргэлжлүүлсээр байна. За баруун талаараа дөрвөлэн золгоо барилцаад авсан барьцтай. Сумын золтой 600 гаруй бөхчүүдийн барилдаан түрүүлсэн өцүүрэлсэн 10 11-р сард. За 11 12 дугаар сард бол одоо түрүүлж өцүүрэлсэн Баян дэлгэр. За Баянхонгорын Батцэнгэл арслан Төрбат арслан хоёрын барилдаан зүүн талаараа золгосон шуудагны барьцанд өрсөн Төр батч бас л жин ихтэй ийм бөх харагдаж байна. За барьдаад өргөлөө бүр тэгээд холоос хавирлаа. Татаж яваад бүр шигшиж өргөж газраас өндөр өргөж яваад нэг зүүн талд хавираа сая. Дуудлаа хавираа жоохон овчгүй боллоо. Агуулan одоо эгэмрэн толгоогоор тулаад шуудагны барьсан дүрсэнд цаад гар зүүн гар нэгж барьцгүй элэг бүсний барьцтай байх шиг байна. Аймгийн Оросонтор бат. За өнөөдөр нэрэмжит барилдаанаа тэмдэглэн зохион байгуулж байгаа 85 насны сүүдрийг зооглож байгаа Монгол улсын өсгөдөр начин Сэнгэн Лхагва начинд одоо эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхний дээдийг хүсэн өрөө Баянхонгор аймгийн богдсон мэрэдэх Монгол улсын өсгөдөр начин Чулууны Баасан хүүг мэндчилгээ дэвшүүлсэн байна. За мөн Орхон аймгаас одоо Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын манлай начин Дандрын Гомсорон гуай одоо бас найз Лхагва начиндаа бас баяр хүргэж мэндчилгээ дэвшүүлсэн. За түр өхийлдээ хийрсэс магадгүй те Баасан Жаварслангаас За хөлдөө дутуусан сая Баасан Жаварслан. За одоо харин ингэж яваад нэг араар нашаад мордчих вий те. Ингэж яваад нэг араар нашаад мордвол одоо хөмөрдөх юм. За зүүн талдаа мордоод ирсэн давлаа. За Баянхонгор аймгийн Баян өндөрсөн Мэрэдүх аймгийн Орсон Мөнхтуягийн Батсангал Дархан уул аймгийн Орсон Төр Батар 3 давлаа. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтсон Мэрэдүх аймгийн Орсон Баасан жав сумын зам буян дэлгэрээр 3. Жүжигчин Отгонбаяр, жүжигчин Батхишиг нар хүрэлцэн ирж Лхагва гуайд хүнд итгэл үзүүлж байна. Баяр хүргье. За Булган аймгийн Могод сумын Ариат бүх Модис Интернэшнл компани бүх аймгийн хурц арслан өрнөх хоёрын Сүхбат Архангай аймгийн начин Тогтбаатараар 3 даваа тоглолт хорилоо. За зүүн баруун талын төсвөлүүд дэлхийн бүхийн барилдааны дөрвийн даваа эхлэхэд бэлэн болоод байна. За мөн өнөөдрийн энэхүү Лхагва начны нэрэмжит барилдааныг зохиолдуулан Завхан аймгийн Идэр сумын Ариат бүх Монгол улсын гарьд Тэр бадрын Жаргалсайхан Завхан аймгийн Их уул сумын Ариат бүх Монгол улсын начин Бадамдорж нар Бадмаа улсын Бадамдорж нар хүнд итгэл үзүүлэхээр хүрэлцэн ирсэн байна.